Цаасан бяцхан уу IC time table програмын бяцхан танилцуулгыг хүргье. За энэ жишээн дээр бол одоо өмнө ажиллаж байсан сургууль. За одоо нэг 1000 орчим хүүхдтэй, за дунд дахлахын нэг 20 гаруй бүлэгтэй сургууль байгаа. За ингээд үдээс өмнө хоош хэлж яваар бол хамтд нэг их боломжтой. Багийн хувьд нь цогт нэг хийчих бас боломжтой. Гэхдээ нэг хоёр өөр байнг хичээлдэг бол усна тусна хийчих. Хийчихдэг бас сууч энэ дээр бол орж ирээгүй байна. Хитэн байр тайсан ч хамаагүй ер нь нэг овер хийсэн ч болно. За тэр нь тэгж хийх юм бол ер нь хичээлийн хоёр байр хооронд явж байгаа багш нарын хувьд бас давхцал алдагдал байхгүй хайтаахан болтгоо. Энэ програм бол ажиллах зарчим нь маш энгийн байгаа. Дөрвөн төрлийн мэдээлэл оруулна. Хичээл, за анги бүлэг, анги танхим, өөрөө тасалгааны номер, багшийн мэдээлэл. За энэ мэдээллүүдийг оруулсныхаа дараа багш нартаа бол одоо цагаа ойрлж өгнө. Багш нартаа цагаа ойрлно. За бүгдэнд нь одоо цагаа ойрлсны дараа бол бодволчдаг. За програмын одоо нэг түрүүн хэлсэнчлэн өрөө тасалгааны номер оруулж байгаа учраас нэг одоо өрөөнд нэг ангид давхцаж тэг хичээл орох юм боломжгүй. Тэгэхээр нөгөө группээр ордог хичээл тэр бол ангид ахим олдохгүй гэхдээ асуудал байхгүй, ямар нэгэн алдаа хүрэхгүй давхцдаг. За мөн хичээл анги танхим багш нар дээр бол цагуудыг зохицуулж өгөх боломжтой. Эхний цаг хичээлгүй бай, сүүлийн цаг хичээлгүй байх гэдэг юм уу те. Энэ бүгдийг бол хийх зохицуулах боломжтой. Мөн одоо нэг ижил мэрэгчлийн багш нарыг нэг өдөр үдээс хойш хичээлгүй байлгасанаар те. Одоо жишээлбэл математик багш нар бол тодорхой тэр үдээс хойш хичээлгүй. Эснэр бол нөгөө заа харах юм хэвлийн ажил сургалт семинаруудыг зохион байгуулахад их тохиомтой байдаг тийм учраас энэ одоо цагийн менежментээр нь бол бүгдийн ер нь одоо Монголын нөхцөлд бүхэл асуудлуудыг хуваарьт олбогдох бүхэл асуудлуудыг шийдэж болно. За энэ програм бол яг хэрэгцээ хөлбөр сайн ажиллана. Яг ориг хөлбөр нь бол $99-аас $1,500 хүртэл үнэтэй байдаг. За тэгэхээр өнөөгийн нөхцөлд одоо 300,000 хичээлийн үнэ програм бодлож байгаа. Тэгэхэд гарын авлага зааварчлага нь бүгд англи хэл дээр байх нөхцөлд бол ашиглахад бас хөөтэй. Энийг хэлбэрчлээд бол крагцоол болон ажиллах заавар гарын авлагыг Монгол дээр боловсруулсан мөн видео зааврыг ийм. За ингээд хичээлийн хоорыг бол хичээлийн жилийн эхэнд одоо бүх мэдээллүүдийг нэг оруулаад авчихсан байхад бол дараа дараагийн удаа удирдал дундуур хуваар солигдоход ямар нэгэн асуудал ирсэн гарахгүйгээр маш одоо богнох хугацаанд жижигэн засварууд хийгээд дахиад очих боломжтой. Бодуулчих боломжтой. Энэгээр бол цаг хугацаа маш их хэмжиж өгдөг. За ашиглаж байгаа улсууд бол нэг жижиг сургууль. За цөөн хүүхдтэй те 400-500 хүүхдтэй сургууль яваарыг бол нэг хас өдрийн дотор. За нэг 1000 орчим хүүхдтэй бол те 50-60 багштай бол нэг өдрийн дотор. За 1000-аас дээш бол нэг өдөр хас ч юм уу шинэ хүмүүс гэх нөхцөлтөд хийчихнэ. А нэгэнт хийгээд сурцсан улсууд бол ямар ч хичээлийн аваарыг бол анхдагч оруулсан хөтлөөрөө тоцоолоод явахд бол ерөөсөө 10 минутын ажил 20 минут л ажилладаг. Тэгэхээр энэ бол бидний цаг хугацааг маш ихээр хэмжиж өгч байгаа. Мөн нөгөө талаар ямар нэгэн алдаагүй хичээлийн аваар хийгдэх бол маш их тийм давуу тал. Түүнээс ч одоо Excel дээр ч гэдэг юм уу гараар зооч хийх суваарууд бол ингээд байнгын жижиг гэн хичээл жигтэртэл 7-14 хоног дотор ганц цаг наас цааш хөдлөлт их төгтөв. За мөн програмын бас нэг одоо онцлог тал бол 10 гаруй төрлөөр хөвлөх боломжтой. Одоо жишээлбэл ингээд хичлэг өөр хийж дуусаад ангид зориулсан өрийг ангид хөвлөлт арга өгчүн. Тэр хин гэдэг багш ямар хичээл орох нь бол ингээд өдрөр хуваартаа гараад ирнэ. За мөн багш болгоноор ингээд гаргаад өгч боломжтой. Багш нарт бол ингээд хөвлөлт өгч маш амар байдаг. Яг тэгвэл өрөө тасалгааны ямар ангийн анги бүлгийн нэр нь байж байгаа учраас тэдний номер тэддүүр ангид орох юм.
явж болно шүү дээ. За мөн өрөө тасалгаануудын номыг гаргаад. За жишээлбэл одоо 102 номын үүднээс энэ хуварыг гаргаадчлаа гэж бодоход жижиг өгш нар бол одоо ингэж явж байгаа тийм. За одоо нэгд өдрийн 3 дугаар цаг 4 дугаар цаг дээр бол батвар өгш энэ математикийн хичээл орж байгаа юм байна гэдэг ингэж харж боломжтой ч гэдэг. За ингээд ангиудын 100 хуварыг гаргаж болно. Багш нарын 100 хуварыг гаргаж болно. За бидэрт бол багш нарын 100 хуваар хэрэгтэй гэдэг учраас энийг бол бид нар гаргаж аваад Excel рүү хөрвүүлээд тэгээд ашиглах юм боломжтой байж байгаа. Ер нь бол яг товч мэдээлэл өгөх юм байна. Тэгээд дотор нь ингээд аваад үзэх юм бол интернет юм одоо илүү тотал юм байхгүй. Их хэрэглэх хэлбэр ойлгомжтой. За жишээлбэл одоо 62 багш хуваар хийгдсэн байна. 29 ангид үлгээд 903 хичээл нэг талаарагт ордог юм байна. 903 цаг хичээл. За одоо дундаж цонхтой цаг нь бол 4.5, хамгийн олон цонхтой цагтай багш 8, хамгийн бага нь бол 5. Юу нэг байна гэж хэлчихэ тээ. За ингээд ууж байгаа мэдээллүүдээ харчих боломжтой. Хин хэд өдөр хэдэн цагтаа байдгүй харчих боломжтой. Цонхтой цаг нэг. Тэгээ цонхтой цагийг бас зохицуулж өгч болно. Багш нар дотор бас одоо тохируулчдаг. 7 хоногийн одоо хамгийн дээд нь 6 цаг байна, 5 цаг байна, 4 цаг байна. Анги тахиу хүрэлцээ дээ. Одоо нэг хэлжинд явдаг сургуулиуд бол цонхгүй цагтаа шийх боломжтой. Тэгээд нэг өдөрт заах хичээлийн хязгаарыг оруулж өгч болно. Мөн эндээр бас харагдчихэйн. Дараалсан хичнээн цагийн хичээл тухайн багш орох болох ёстой тийм. За жишээлбэл дараалсан 4 цагийн хичээл гэх юм бэ тохируулчихна. Тэгээ өдрийн цогтой цагийг нь тохируулж болно. 3-оос их үеж болох, 2-оос их үеж болохгүй гэдэг тохируулчихна. Багдгүй нэг, багдгүй 7 хоногийн цогтой цагийг 2 гэж тохируулж боломжтой. Ингээд ирэхээр нийт ганцхан багш дээр биш тийм. Бүх багш нар л гоо энэ тохиргоо уулаад өгчдөг учраас энэ нэгэн багшийг бодвол заавал баг цонхтой цагтаа байх, нөгөө нэг багш их цонхтой цагтаа байх гэсээс илүү нийт дунд нэг тохиргоо хийж өгснөөр багш нарын ачаал цонхтой цагийн байдал бол харц гоо тэнцэрч байгаа. Ирдэг ийм давуу талтай байгаа. Ингээд дотор нь бас цөөхөн ч гэсэн зүйлүүдийн хувьцх юм бол бас бид нар сургуулийнхаа онцлог тохируулаад өөрсдийн гэсэн онцлог байрыг зохицуулах боломжтой. Тэгээд 1-2 дугаар айлчны орох гарах завсарлах цагуудыг мөн дээрээ тусгаад өгчүн. Тэгээд ангиуд бага анги, дунд анги цагуудыг ялгаатайгаар юу яаж өгч болно? Дугаргаж өгч болно тийм ээ. 2-р цагийн авах жишээлбэл тэр дээр ангиуд дугарах ёстой ч гэдэг юм. Энэгээрээ бол яг нь бага дундын хооронд юм. Хилний авах төр тамирын багш нар хөгжмийн багш нарыг бол цагийн алдагдлыг гүү байхд бол үл энэ аюугаар анги өргөний одоо завсарлага ялгаатай байгаа нөхцөлд жишээлбэл 1-2 дугаар 35 мянган төгрөг хичээлдэг нөхцөлд бол тухайн багшиг цагийн алдагдлыг байхд бол энэ ялгаатай цаг харвсан хуваарь төлж болдгонд бол давуу тал болдгоо шүү. За товчгонд хэлцүүлэх гэдэг юм байна. За баярлалаа.